Сайн байцгаана уу? Би хувийн засгал жуулагч Бат Төр байна. Өнөөдөр та бүхэндээ Reebok брендинг Happy Workout цовруулт хичээлийн ээлж дугаараар уулзж байгаадаа таатай байна. Өнөөдрийн хичээлээр та бүхэндээ би нурууны булчингийн засгалыг заах болно. Мөн офс цуугаа ажил хийдэг болон нуруунд байнга өвддөг хүмүүст зориулсан сунгалтын засгалыг та бүхэндээ хүргэж байна. За, эхний засгал маань төрникэн дээрээс сунах буюу дээрээс татах засгал байгаа. Энэхүү засгалыг 12-оос 15 удаа 4 удаа орох болно. За, дараагийн засгал маань дентил нуруундаа татах засгал байгаа. Энэхүү засгалыг өөр таарсан жингээр 12-оос 15 удаа 4 удаа орох болно. За, дараагийн 3-р засгал маань үндсэн таталт буюу дедлифт гэсэн засгал байгаа. Энэхүү засгал маань маш олон төрлийн ач холбогдолтой. Хүний нурууны хамгийн том хоёр булчинг хөгжүүлж өгдгөөрөө давуу талтай. Та биеийн жин нэмэгдүүлж байгаа бол цөөхөн тоогоор цөөхөн оролт хийхэд болно. За, ингээд энэхүү засгалыг ерөнхийдөө дундаж хийх тоо маань 8-аар 5 удаа. Хамгийн сүүлийн засгал болох түрүүний миний хэлсэн офс цуугаа ажил хэрэгэлдэг болон нуруу нүвддэг хүмүүст зориулсан засгал байгаа. Энэхүү сонголтын засгалыг та бүхэн анхааралтай хараад дагаад хийгээрэй. Өнөөдрийн хичээл та бүхэн таалагдсан гэдэгт итгэлтэй байна. Та бүхэн коммент хийсэгт өөртөө сонирхож буй дасгал болон асуултаа үлдээгээрэй. Та бүхэндээ дараа дараагийнхаа цуврал хичээлүүдээр хүмүүсийн хамгийн сонирхож байгаа дасгалуудыг бэлтгэн оруулах болно. Бүү ухар, бүү шантар, яг одоо урагшил, Reebok.